Хүсгэл ард түмний телевизэг үүсгэн байгуулагч Захирал Эрдэнэ Цэцэг одоо Мөрөн хотын эсрэг байдал дээр яг одоо буусан байна. Хүсгэл телевизэн уран бүтээлчд бид өхөн ихөө захирлагаа тосч байна. Өнөөдөр амралтын өдөр. Тэгэд өнөөдөр бас ажилттайгаа ингэж ийм сюрприз зайл гэж бодсонгүй. Үнэхээр маш сайхан сюрприз зайлаа. Тэгэд энэ бол үнэхээр одоо бүтээлч хамт олон нэг сэтгэлтэй хамт олныг харуулж байна. Тэгэхээр өнөөдөр бол хөвсгөл телевиз байгуулагдсанаар бол өнөөдөр ард түмнийхээ дуу хоолой болж, тийм ээ, жинхэнэ дуу хоолой нь болж ард түмнийхээ хэрэгтэй мэдээ мэдээлэл та бүхнийхээ хүсэн хүлээсэн бүх зүйлийг бид нар бол одоо ингэж телевизийн дэлгэснээ үнэн шударгаар гаргахад бэлэн байна. Тэгэд энэ үднээсээ би өнөөдөр бас нийт өсгөлчүүдтэй, үзэгчтэй, сувгаа бүс ялаараа өсгөл телевизээ байн үзэж байгаараа миний уран бүтээлчдийн хийсэн бүх бүтээлүүдийг үзэж байгаараа та бүхэн таалагдан итгэлтэй байна. Мөн та бүхний одоо үд хаалт нээлттэй байгаа учраас та бүхэн өөрсдийнхөө хүсэн хүлээсэн бүх мэдээ мэдээлэл за ер нь одоо болох болохгүй тийм ээ болж байгаа сайхан үйл явдлын тухай бол дэлгэрэнгүй авах боломжтой гэж бодож байна.
сайн сайхан тэмүүлээ. Сарнам баглаг тивэрч айцыг би зүрж явна. Эх орны маргашин төлөө энэд бие зөрүлгэвэд. Эх орны ирээдүйн төлөө энэд бие зөрүлгэвэд. Сэтгүүлч бидний бүгдийн хүслээ. Yeah, yeah. Мөн бүхний хайр хүслийг нэгтгсэн.